За шинэ парламентын анхны намрын чуулган эхлээд явж байна. За тэгээд бид нар анхныхаа төсвийг бас батлах гээд хилцүүлгүүдээ эхлээд төсвийн хүрээний мэдээлэлээ хилцэж байна. За тэгэхээр өчигдрийн чуулганд уур амьсгалыг харахад одоо олонхын бүлгийн гишүүд бас арчсан намаас томилогдоод ажиллаж байгаа сайд нар руу дайрсан. За өөрсдийнхөө өнгөрсөн 8 жилийн хугацаанд хийсэн алдаа дутагдлыг томилогдоод 2 сар гаруй болж байгаа нөхдүүдээс нэгсэн ийм бас хурган попорсон тийм уур амьсгалтай хурал боллоо. Тэгээд юу гэж хэлэх гээд байна вэ гэхлээр Монгол ардын намын дарга арчилсан намд урилга өгсөний дагуу бид хамтарсан засгийн газарт орсон. Бид хамтрах хэсэг тал дээр маш нухацтай одоо бас хоорондоо дотооддоо ярилцж хагаад үнэхээр энэ дахиад 4 жил алдмааргүй байна. Энэ улсын эдийн засгийг өөдөн татах хэрэгтэй байна. Иргэдийн амьдралыг сайжруулах хэрэгтэй байна. Томоохон төслүүдэд явуулах хэрэгтэй байна. Эдийн засгаа тэлэх хэрэгтэй байна гэсний үндсэн дээр энэ хамтарсан засгийн газарт ороод ажиллаж байгаа. За тийм ч учраас ерөнхийдөө энэ эдийн засгийн хүрээний бүх ачааллууд нь одоо манай сайд нар дээр ирж байна. Сүүлийн хэд хоног ер нь одоо шинэ парламент байгуулагдсанаас хойш энэ эдийн засгтай холбоотой бүх асуудлууд дээр одоо жишээл эдийн засаг хөгжлийн сайд гант төмөр хамаг ачааллыг аваад одоо энэ бүх зүйлүүдийг тайлбарлаад таниулаад эдийн засгаа тэлэх ач холбогдлын талаар яриад ингээд байж байгаа. За аж үйлдвэр эрдэс соёлын сайд Туван гэхэд л одоо энэ mining week гэд гадаад дотоодын хөрөнгө оруулагч нарыг татах хэдэн төслүүдэд бас босгож ирэх энэ асуудлыг хөөцөлдөөд явж байна. За одноо сайд байгаль орчин уур амьсгалын өөрчлөлтийн сайд гэд бас энэ усны асуудлыг шийдэх одоо энэ цөлжилттэй тэмцэх энтер гэл ийм асуудлууд дээр анхаарал явж байна. Тэгэхээр энэ эдийн засгийн асуудал дээр бид нар үнэхээр энэ улс орны эдийн засгийг өөдөн татах нь чухал гэж үзсэн учраас хамтраад явж байгаа шүү гэдгийг одоо өчигдрөөс хойш үг хэлээд байгаа Монгол ардын намын гишүүд бас ойлгоосой. Тэгээд сая ээлжид бус дээр ч ихсэндээ та нарын хилцэж чадаагүй байсан гүйцэтгэлийг бид нар хилцэж явах үед өмнө нь өөрөө сайд байсан нөхөр томилогдоод хэдхэн онж байгаа манай сайдаас хүртэл гүйцэтгэлээ нэхэд ийсэн шүү. Тэгэхээр ийм байдлаар цаашдаа хамтраад явна гэдэг бол бас асуудалтай санагдаж байна. Тэгээд энэ хамтарцын чинь энэ ардын арчилсан намын бүлэг бол хамаагүй гэсэн байдалтайгаар энэ ерөнхий сайд нь яахлаар энэ төсөв хилцэж яхад орж ирдэггүй юм бэ? Яахлаар энэ танхимд чи ийм цөөхөн гишүүд сууж байгаа юм бэ? Хэдүүлээ үнэхээр энэ улсынхаа хөгжлийн төлөвлөгөөг уус ууртаа хилцээд ойлголтуудаа нэгтгэхэд явах нь зөв юм биш үү гэсэн ийм одоо байр суурьтай байна. Тэгэхээр одоо цаашдын энэ төсвийн хилцүүлэг дээр бол энэ одоо их хурлынхаа гишүүдийн эрдтээр анхаарад энэ сайд нар бол ингээд кабинетаараа бүрэн бүрэлдэхүүнээр ерөнхий сайд нас байгаад ингээд явмаар байна. Арчилсан нам хамтарлаа гэд бид нар бол хизээч одоо тэр микрофоноо одоо үдүүлэхгүй гэдэг шиг үг хэлээвэл үдүүлэхгүй маа. Тэгэхээр тэрийг бас та нар ойлгооч гэж хэлэх байна. За тэгээд энэ макро эдийн засгийн асуудлууд дээр бол үнэхээр ярих зүйлүүд бол маш их байна. Мэдээч хэрэг бид эдийн засгаа тэлхийг бол зорж байна. Гэлээ гэхдээ ирэх одоо жилийн эдийн засгийн өсөлтийг 8%-аар авч үзээд байна гэдэгтэр бид нар бүгдээрээ санаа зовоод байна. Одоо олон улсын байгууллагууд бол нэг 6% орчим гэсэн тийм тоо гаргаад байгаа гэдгийг манайхан бас хэлээд байна. За тэр дундаа одоо хөдөө аж ахуйн салбар чинь сая бол ийм хасах гарсан. За тэг хөдөө аж ахуйн салбарын одоо өсөлт ямар шүү байхаар байна вэ гэдэг дээр одоо бид төсвийн доктортой байдлын зөвлөлийн гишүүдээс асуумаар байна. Ер нь энэ салбаруудынхаа өсөлтийг бас за жаргалан гишүүн санал хэллээ те асуулт асуух гэхээсээ л. За дугаараа за ажлын хэсгийн 4 номерын микрофон. За гишүүний асуултанд хариулъя. Эдийн засгийн хөгжлийн яамны макро эдийн засгийн бодлогын өслийн дарга инх амглаа. За олон улсын байгууллагууд болон Монгол банк эдийн засгийн хөгжлийн яам ялгаатай төсөөллүүд хийж байгаа гэж байгаа. Төсөөллөөр авч байгаа гол таамаглалууд бол ер нь олон улсын байгууллагууд өмнө манай улсын эдийн засгийг таамаглахдаа нэг 5-6% л гэж хэлдэг байсан. Энэ жил харин 6-7% хэлээд байна. Монгол банк бол нэг бас дээдлэл нэг 6% өснө гэж таамаглалт өгсөн бол энэ жил 7.3% гэж хэлсэн. Монгол банкны хувьд бол таамаглалаа хийхдээ интервалаар хэлсэн байгаа.
дээдл нь 9.2% хүртэл өсөх боломжтой гэсэн таамаглалыг бас тайландаа хэлсэн. Тэгэхээр дараа жилийн тухайд бол өсөлтийн боломж үнэхээр өндөр байгаа. Тийм болохоор л олон улсын байгууллагууд, Монгол банк, эдийн засгийн хөгжлийн хамт бүгд өндөр өсөлтийг хэлээд байгаа. Засгийн газрын тухайд бол 8% гэж хэлсний цаана бол оюутлогын агуулмж нэмэгдэж байгаа, нүүрсний экспорт цаашаа нэмэгдэнэ. Бас аялал жуулчлал үйлчилгээний салбараас хэрэгэн гэсэн ийм хүлээлтийн үндсэн дээр бид таамаглалаа өндөр хийж байгаа. Таамаглалын зөрүү гараад идэг асуудал бол үнэхээр 80 сая тонн нүүрс экспортлож чадахгүй юу гэдэг дээр л ялгаатай тоонууд авчгаад л ялгаатай төсөөллүүд яваад байдаг байгаа гэдгийг хэлье. За хөдөө аж ахуйн салбар бол сая 2 жил дараалаад унсан. Дараа жил бол нэг бодит төсөлт нь 6-аас 7% байх болов гэсэн таамаглал байгаа. Жуулчдын тоо бол цаашаа 10-аас 20% нэмэгдээд явбал үйлчлэгээний салбар үргэлжлэн өснө гэсэн тийм таамаглалтай. За уулуурхайн салбар бол гол нөлөөгөө бүрдүүлнэ. 14 мега төслийн нэг 5-аас 6 нь эх жил хэрэгжээд эхэлнэ бодитоороо. Энэтэй холбоотой нэг 2.1% нэмэгдэл өсөлт бидний тооцоонд байгаа гэдгийг бас хэлье.